зөөрийн нөө удаан яриадсан подкаст эхлүүлээ да тийм. За тийм. За бид хоёр болохоор нэгдлийн удаан технологи тэр дундаа нөгөө програм хангамж хөгжүүлэлттэй холбоотой подкаст нэг гэд нэлээд удаа ярьсан. Тэгээд тэрийг эхлүүлж нэр нь юу лээ? Нэр нь бол DevNote гэж өгсөн. Тэгээд ерөөдөө нөгөө хөгжүүлэгчийн гэдэг утгаараа Dev гэдэг үг оруулсан байна. За хөтлөгч би Дүүл Мандах байна. IT-ийн салбарт ажиллаад ерөнхийдөө нэг 15 жил орчим болж байна. Зөндөө үз. Тий. Хөтлөгч зэрэгөө 14 оноос хойш ажилласан. Одоо нэг 5 дахь жилдээ ажиллаж байна. За. Бид хоёр ерөнхийдөө подкаст болгоноор нэг юм хоёр сэдвийг ерөнхийдөө барьж аваад хөндөөд тэр талаар өөрсдийнхөө үзэл бодлыг ярих юм. Тэгээд хамгийн ихний сэдв нь болохоор програмчлалын тухай яриаг тохирсон. Тэгээд чи хамгийн анх ямар програмчлалыг хийзээ сураад тэрэн дээр ямар хуу код биччихсэн бэ? Гэхдээ сургуулийнх биш шүү. За анх бол Python сурч байсан. Хамгийн анх програмчлал. Тэгээд Python сураад Python дээр ер нь веб хийжсэн дөө. Тэгээд тухайн үед болохоор Python-ы нэг жижиг веб фреймворк Bottle.py гэдэг Python фреймворк гэдэг. Тэрийг ашиглаад нэг вебсайт хийжсэн. Тэгээд тэр нөгөө нэг яг гоо тухайн Canon Америкт дуртай байсан л та. Тэгээд бас дөнгөж энтгэс ирчээд байжсэн. Тэгэл Canon нөгөө яг энтгэс нэг Canon авчирсан. Тэгээд нөгөөхтөө subtitle хийх гээд тэгээд subtitle болдог вебсайт хийж тэгээд тухайн үед хийжсэн. Тэгтээ ер нь л нэг тэгж хэлэхдээ яваг л дээ. За би болохоор бас яг адилхан ерөнхийдөө Python дээр л эхэлсэн санагдаад байна. Гэхдээ яг Python дээр яг бас Python дээр хамгийн анхны хийсэн нь болохоор Python дээр хийсэн нэлээд хэдэн 100 жилийн тохиргооны файлыг өөрчлөөд ганцхан нэг жижигхэн юм өөрчлөх хэрэгтэй байсан байхгүй. Тэгээ нэг гараараа хийхгээ суусан чинь ерөөсөө за барыг нэг цаг билүү 2 цаг суусан чинь ерөөсөө талдан ч ороогүй байсан байхгүй. Тал гэжтэй бүр талын талд ч юм уу тэгээ ороогүй. Тэгээд үгүй нэг юм ингээ гараараа хийхлээр ч аюу хэцүү юм байна. Нэгдүгээр хоёрдугаар яг үгээр дунд нь алдаа гараад байсан байхгүй. Нэг цэг тасалч үлөө нэг юм орны алдаа гаргаад. Тэгэнгүүт нь за ер нь нэг хамгийн урднаар яаж хийж болох вэ гэдэг. Тэгээд тэгсэн чинь Python дээр ингээ биччих юм бол ингээд аюу цэвэрхэн ойлгомжтой код хийж болох юм байна. Тэгээд нэг цаг орчим ч юм уу цаг гарan сууж агаад тэг Python-гийн нөгөө анхан шатны юмнууд ингээд ойлгоод сураад тэгээд нөгөө нэг бүх тохиргооны файлууд дээр ороод яг ганцхан юм жижиг хинэл юм өөрчлөх хэрэгтэй байсан юм чинь тэрийг өөрчилдөг код бичээл маа ажиллуулсан чинь юу вэ тэр чинь нэг нэг минут ч хүрэхгүй бүх юм дуусчих байхгүй тий. Өмнө нь яг баг тэр чинь цаг 2 цаг суучаал дөнгөж талын талд нь ч юм 4-ний нэгт нь хүрэхгүй байсан чинь дараа нэг цаг суугаад тэгээ 1 минут ч хүрэхгүй ажиллаулаад тий бүх ажил нь дуусцоо ууста айгуу гоё сэтгэл хангалуун тэгээд ерөнхийдөө Python сурыг гээд тэрнээс хойш гүнзгийрүү сурсан. Тэрнээс өмнөх нь нэг яг нэг амар том хэмжээний кодтой холбоотой нэг ажил гарч ирсэн. Тэрний үгээр NetSoft гэдэг компанид ажилд орж исэн хамгийн анх 4 онд. Тэгээд нөгөө веб хостингийн үйлчилгээг үзүүлдэг байсан. Одоо байд юм уу мэдгүй байна. HSphere гэдэг нэг програм онцлог тухайд ашигладаг байсан байхгүй юу? Control panel нь. Тэгээд тэр нь болохоор нэг зарим хэсэг нь Perl дээр, зарим хэсэг нь Shell script дээр, тэгээд нэлээд том хэсэг нь Java дээр ч үл ингээ бичигдсэн. Тэгээд амар том програм байсан баг. Тэгээд нэг өдөр яг нөгөөдхнийхэн шинэ хөлбөр нь гарцсан гэд би ажилд ороод нэг удаа нэг 2-3 сар ч үлээ болж ирсэн. Тэгэл ерөөсөө сервер мэрвэр хариуцж мэдэхгүй заяа, суулгаж мэдэхгүй заяа. Ер нь бол тухайд бол амар харанх байсан байхгүй. Тэгсэн чинь тухайн үе манай захирал чи энийх нь version upgrade хийчих гэдэг шинэ хөлбөрөө суулгаж апдейт хийчих гэдэг. Тэгэхээр нөгөөдхийг нэг амар зоригтой бачка ерөнхийдөө айгүй амархан байсан байхгүй. Ингээл гарын авлага үзэнгүүд нь энэ командыг ажиллуулаад маа гээл тэгэл хэсэг хүлээж байгаа л тэгэл дуусна тий. Айгүй амархан. Тэгсэн чинь нөгөөд ингээ явж исэн чинь ажлын интернет тасарчдаг байхгүй. Тэгээд нөгөө миний хийжсэн бүх юмнууд ингээд капутуулаад тэгээд дараа нь сервер рүүгээ нөгөө интернет хэрэглэхээр сервер рүү холбогдоод нөгөө контрол панелыг асаах гэсэн чинь астуу. Яг гэсэн чинь зарим хэсэг нь шинжлэгдсэн, зарим хэсэг нь шинжлэгдээгүй. Тэгээ нөгөө шинжилдэг скриптээ
нэг скриптийг нь маажлуулангууд шинэ үн гэдэг алдаа гараад байдаг байхгүй. Тэгс мөртлөө нэг зарим хэсгийн шинэ биш, зарим хэсэг нь биш. Тэнгүүд нөгөө нэг скриптийг нь тайлж уншдаг ажилд орсон л доо. Тэгэл нэлээд хэсэг нь Java дээр бичсэн, Java гэж энэ shell script дээр бичсэн, нэлээд хэсэг нь Perl дээр бичсэн. Тэгээ Python код байлуу байхгүй лүү. Тэгэл амар их юм бичсэн нэг awk set мэдэн гэл тэгээ тухайн файлууд амар хөрчилж байгаа болохоор. Тэгээ нөгөөдгийг нь баг нэг 2-3 хоног сууж янзсан л да. Жижиг нүн ингээд хамгийн гол нь контрол панель нь ажиллахгүй, дээр нь баг бүх вебүүд нь ажиллахаа бол наадах хурдан янзл гэж өгсөн гэлтэн дээр тэр үе чинь баг ухаан алтлаа суугаад тэгээ яг энэ хэсэг дээр эренгүүтээ шинчилсэн гэж шалгаад байгаа юм байна. Тэгвэл тэрийг нэг ингээд аргалчих юм бол дараагийнхын шалгалтын дээр очих юм байна гэл ингээл явал бас тэр үед нэг ажлыг удаашруулсан хамгийн хэцүү юм болохоор Монголын интернет гэдэг юм байсан. Интернетийн нийт тэр чинь одоо юу гэдэг дата төв дээр Micom-ын дата төв дээр байсан шиг санагдаж байна. Тэгэл нэг апдейтийн татангууд чинь юу вэ 5 килобит per second ч тийм 20 мөр тэгэл бүр хамгийн пик үе дээр ч юм хамгийн өндөр хурдтай үе дээр 100 мутаач үлээ тухай үед чинь гарцны аягүй жижиг юм хэрэглэн аягүй том байсан болохоор тэгэл магадгүй тэрнээс шалтгаалаад сүүлд нэг баахан тохиргооны файл өөрчлөлтөд хийжиж би Perl үзэхгүйг шийдсэн. Яа тэгэхээр уншихад ч хэцүү, бичгэд ч хэцүү. Гэхдээ тухайн үед бол саяхны хүртэл бол барыг маш олон системүүд дандаа Perl дээр бичиж ирсэн. Одоо сүүлийн үед л ерөнхийдөө нэлээд багасаад байгаа шүү дээ. Оюутан тэгэд ерөнхийдөө за анхны програмын тухай гэдэг юм бол одоо ямар хэл дээр код бичиж байна? Үдсэн судалж ийсэн гэхдээ одоо яг ашиглаж байгаа програмчлал хэлэх гэдэг байна. За одоо ашиглаж байгаа програмчлал хэлэх юм бол за яг ажил дээр бол Python ашиглаж байгаа. За тэгээд JavaScript ашиглаж байгаа. За үдсэн судалсан гэх юм бол яг би их сургуульд электроник ангиасан. Тэгээд яг микроконтроллер дээр C бичижсэн. За тэгэл ер нь тэгэл нөгөө яг л манай ингээд нийт нэг стандарт болсон нэг их сургуулийн програмаар PHP үзчихсэн, Java үзчихсэн, C++ үзчихсэн. Тэгээд яг амьдрал дээр гараад бол ер нь тэднийг ерөөсөө нээж бараг ашиглаагүй. Зүгээр ингээд их сургуулийн Java дээр нэг swing class оруулж ирэл нэг desktop application маяг юм ийгэл тэгчихсэн. Тэгэл яг амьдрал дээр гараад болохоор яг одоо яг ажил дээр гараад бол Python-аар ашиглаж байгаа. Тэгээд JavaScript-ийг өсөөлөд бол маш ихээр ашиглаж эхэлж байгаа. Тэгээд JavaScript өөрөө амар гоё болоод байгаа болохоор нэлээд таалагдж байгаа. За би ч одоо юу гэдэг сүүлийн 15 жилийн ер нь сүүлийн нэг жоохон нэг 5 үгүй эхний хэсгээр бол би дандаа нэг юм код мод бичихгүй системийн тохиргоо толгойтой юмуд аягүй хийдэг байсан. Тэгээд сүүлд рүүгээ нэг код бичих шаардлагууд нь гараад тэгээ нэг багаар судалсан л та. Тэгээд мэдгүй за нэг оюутан байхад бол мэдээж C++ ч юм үзэж байгаа. Java үзлүү яалаа бас тэгээд нэг үзэн л ахaltaа бодвол. Тэгээд төгснөөс хойш Python сурж байгаа. Сая сүүлд бол Android application хийхэд хэрэгцээтэй гэдэг нөө Java яаж ч юусэн бичгээд надад амар хэцүү санагдаад байгаа байхгүй. Тэгээд азар Kotlin гарч ирсэн. Тэгээд Kotlin сурсан. Тэгээд нэг iOS код бичих хэрэгтэй болоод Swift сурсан байна. JavaScript бас сурсан байна. Python сурсан. Сүүл бас нэг юм жижиг юм хийх гээд нэг Rust нэг судалж ийсэн юм тий. Тэгээд нэг хүмүүсийн код бас нэг хальт уншиж шалгах гээд Objective-C ч юм уу гэл ингээл ерөнхийдөө нэлээд олон програмчлалыг нэг тодорхой хэмжээний юу гэдгийг нэг хальт үзээд уншаад ч юм уу хальт ойлгохоор хэмжээнд бол байгаа. Гэхдээ надад хамгийн их таалагдж байгаа ч юм өнөөдөр идэвхтэй ашиглаж байгаа нь бол Swift, Kotlin, JavaScript, Python тий. Тэгээд Swift бол мэдээж iOS дээр, Kotlin зөвхөн юун дээр ч юм тий, Android дээр, TypeScript-ийг бол одоо нөө веб дээр ашиглаж байгаа. Python-ыг бол серверийн back-end code-н дээр ерөнхийдөө ашиглаад Django-тай хамт ашиглаж байгаа. Тэгээ аялаа. Нэг тиймэрхүү. Тэгэд яг хөө зөвөр нүг мэдгүй. Би ингээд нэг анх оюутан болоод ч юм уу ингээд байж хахад надад тухайн багш нар ярьдаг ус байхгүй ингээд
нэг програмчлалыг сурчвал дараагийнх нь сурахад аюу амархан ч юм уу тий. Тэгэл одоо сүүлийн үед жоох ер нь бол ингээл нэг хүмүүстэй уулзаад ярилцахлаар чинь JavaScript мэдхүү ч юм уу Java мэдхүү гэл хүмүүстэй ярихлаа тэр чинь C суурьтай хэлштэй бүгдээр амархан ч юм уу нэг тэгээд яриад идэг. Ер нь бол нэг хэлийг сурчлаар хоёр дахь нь сурахад амархан уу эсвэл энтэй санал нийлдэг юм уу нийлэхгүй байгаа юу? Гэхдээ яг бүр нэг ерөнхий талаар наваад үзэх юм бол бас яг санал нийлж болохоор юм санагдтыг. Гэхдээ сүүлийн үед ингээд яг ажиглаад ангууд одоо чинь JavaScript ингээд нөгөө хөгжил нь ингээд бүр сүүлийн үед ингээд амар илт мэдгэдэггүй цорцтой яваад эхэлсэн. Тэгэл Python ингээд босоод хэлүүдс ингээд шинээр хэлүүд гарч ирэл. Тэнгүүд яг тэр нөгөө нэг нэг хэлийг сурчвал өөр хэлийг сурахад амархан гэдэг нь ерөөдөө бараг бодлоо олж эхлэх гэж санагдаад байгаа. Ягаад тэгэхээр тухайн хэл маань болохоор зөвхөн нэг ийм л асуудлыг шийдэх зорилготойгоор ингээд бүтээгдсэн ингээд нэг өөрийнх нь философи байгаад байдаг. Тэгтэл нөгөөх нь зүгээр синтаксийн хувьд ингээд хараад за энэний if нь ингэж бичиж байгаа бол энэний if нь ингэж бичигдэх юм гэдгээр ингээд харахад бол яг тийм боловч яг үндэ бол үгүй юм шиг санагдал байна. Сүүлийн үед бол сүүлийн үедээ. Эхэндээ бол ер нь бол яг ойлголттой за ер нь үний юм байна даа гэж боддог гэсэн л та. Тэгээ нэг тухайн хэлээ сайн мэдхгүйгээс ч болоод тэр эсвэл яг туршлага багтаагаас болоод ч тэр одоо чинь ингээл Python дээр юм бичиж байгаа C хараад Java хараалаа за Java дээр нэг if юм байдаг. Ер нь бол бүх хэл дээр if байгаа гэл ингээд нэг тэр ойлголтоор яваад байсан. Тэгтэл нөгөө сүүлд ингээл JavaScript-ийг ч юм уу ингээл харангуй чинь JavaScript дээр болохоор чинь яалч юм ингээл яг өөрөөр нь сэтгээд ингээд хийхгүй бол яг C юм уу Java дээр ашиглаж байсан сэтгэлгээгээр JavaScript дээр орж ирээд юм бичнэ гэхээр амар хэцүү болчихж байгаа. Одоо яг тийм ядж яах нэг сүүлийн програмчлалын хэлүүд чинь тэгэл нэг юу болчихлоо шүү дээ. Хуучин болохоор нэг процедур хэлгээл тэгэл нөгөөх нь объект хамт хэлгээл тэгээд одоо сүүлийн үед болохоор функционал хэл ч юм уу гэдэг одоо нэг философийн хувьд ч юм уу ер нь бол одоо харахаар нэг юм адилхан юм шиг мөртлөө философийн хувьд бол өөр болчиход байгаа. Би болохоор бас эхэндээ бол мэдээж яг нэг багш нарын хэлдгээр нэг нь сурчвал нөгөөх нь арай амархан гэл тэр нь итгэдэггүйсэн л даа угаасаа. Тэгээд мэдээж тэрийг юун дээрээ сулбаалж хэлсэн бэ гэж би бодглохлоор зүгээр ингээд нэг логик гаргалгаа ч юм уу тэр алгоритм сэтгэлгээнд л байсан болов гэж одоо бодглохлоор тэгээд байгаа. Нөгөө нэг эсэргүүцэж бодоод байгаа юм болохоор яг чиний хэлдэг шиг үүдий нэг хэлийг сурчаад нөгөөдхийн сурахлаар аюу хэцүү байгаа байхгүй надад бол жишээ нь. Тэгээ ялангуяа яг хөглөр мэрэгжлийн төвшөнд ч юм уу те жижиг биш систем дээр ашиглахлаар ялгаа нь бүр их мэдэгдээд байгаа. Одоо юу гэдэг оюутны хэмжээнд ч юм уу жижигхэн тоо бодох ч юм уу хэмжээнд болохоор нэг тийм асуудал байхгүй. Тэгээ энийг болохоор би бодглохлоор хүний яг хэлтэй яг адилхан гэж ойлгоод байгаа байхгүй. Тэгээ яг тэгэхээр юу гэдэг монгол хэлгээл ингээл аваад үзэх юм бол орос хэлтэй бүх үсэг нь адилхан тий. Ингээ харах юм бол цэг таслал доогол мөрөөгөл бүх юм нь адилхан тий. Ингээ харахлаар бүгдийг нь уншиж чадах уу чадна. Тэг ингээ хараад тэгтээ нэг зөв дуудлагатай байна уу? Тэрийг уншаад ойлгож гин үү ч юм уу тий. Уншаад ойлгохоосоо гадна эргүүлээд ярьж чадж гин үү? Тэр хэлээрээ сэтгэж чадж гин үү гэдэг нь өөрөө шал тусдаа асуудал болчиход байгаа. Тэнгүүд нөгөө програмчлалын хэлнэн дээр чи одоо сүүлийн дээрээд шүү дээ. Idiomatic гэж нэг хэл байгаа. Өөрөөр хэлбэл чинь унган гэсэн утгатай мэл шүү дээ. Тэгэхээр унган юм шиг яг тэр хэлээрээ сэтгэхэд бүх асуудлаа тэрүүгээр шийдэж чадж гин үү гэхээр одоо юу гэдгийг за мэдээж бол яг хөглөр Java ч юм уу C шиг төвшөнд бичээд яваад иж болох. C++ ч юм уу C шиг төвшөнд бичээд яваад иж болох байх л та. Гэтэл яг хөглөр яг үнэхээр C++ дээр зориулсан шийдэлтэй яг тэрнийх нь бүх боломжуудыг ингээд тултал ашигласан тэ скол одоо юу гэдгийг team код бичлэр тухайн хэлээ бүр маш сайн мэдээд тэрүүгээр сэтгэх ёстой шүү байгаа. Тэгэнгүүт яг хөглөр дараагийн хэлээрээ орж ирэхлээр аюу хэцүү. Одоо юу гэдэг яг нөгөө амьдрал дээр өнөөдөр бол байж байгаа юм чинь бол тийм байгаа шүү дээ. За ингээд серверийн код ингээд янзлуулахлаар Python дээр бичиж байгаа л тэгээ веб фронтендийн код бичлэр JavaScript дээр бичдэг. Тэгэнгүүт чинь ингээд гэлс ингээд нэг ингээд юм янзлаад буцаал ингээд орохлоор чинь яг нэг хэсэг бол ингээд гацж байгаа шүү дээ. Цэг таслаа тавиал скол уулзсан хаалтаа мартаад скол
Тэгээ Python юу чинь if шалгахтаа дундуур нэг дуу хаалт гэдэг лүү те. Байхгүйгээс ахуулаад тэгээ дээрээс нь яг үгээр одоо юу гэдгийг сүүл нэг React Native дээр ажиллаж байхад над дээр тулгараад байдаг асуудал нь болохоор ерөөсөө тэр байхгүй. Java дээр ихэнх Android-ийн код нь бичигдсэн байж байдаг. Тэгээ Java-гийнх нь кодыг янзлахлаар би Java-гаар ерөөсөө тийм сэтгэж чадахгүй байхгүй. Тэгэхээр нэг юм ингээд функц дамжуулдаг бүх юм ингээд амар тийм уян хатан хийгээд болоод байдаг юм. Python дээр дандаа нэг хийсрээ сурчихсан. Тэнгүүд Java нэг тийм амар модон юм шиг. Гэхдээ нэг Java-да дуртай улсуудад болохоор шал өөр юм шиг байна. Тэгэхээр яг хөө миний бодлоор за яг хөө ингээд нэг 10 15 жил ингээд IT-ийн салбарт явхлаар нэг програмчлалыг сурчлаар хоёр дахь нь сурах нь бол арай амархан байх баг. Гэхдээ мэрэгжлийн төвшөнд хийхлээр шал өөр болчиход байгаа байхгүй. Шал өөр болчиход байгаа шиг санагдаад байгаа. Тэг ингээл яг өнөөдөр ингээл код бичихлээр чи Swift дээр ингээс код бичиж байгаа Kotlin дээр ороод бичих гээл юм чинь Swift дээр чи юм байдаг гэж бичих гээд тэгэхээр нөгөөдөр нь байхгүй байхгүй Kotlin дээр тэг Kotlin дээр зарим юм бичиж ангууд нөгөөдөр Swift дээр байхгүй. Тэгэхээр яг тухайн хэлнийхээ ингээл аюу гой бүрэн боломжуудыг ингээл ашигласан байдлаар хийхлээр код нь нэгдүгээр хамгийн аюу гой цэвэрхэн, хоёрдугаарт аюу дэжгүй хурдан ажиллагаатай ч юм уу тэг уншихад ойлгомжтой гээл маш олон давуу талууд гарна. Тэгэхээр нэг хэлийг бол миний бодлоор аюу сайн сурах хэрэгтэй. Дээрэс нь нэг сони юм уу нэг нодн намар штэ тэ нэг ажлын хэрэгцээ гараад яг нэг native code бичих хэрэгцээ тийм шиг санагдаад нэг Rust үзсэн чинь Rust ч бүр шал өөр сэтгэлтэй амар хэцүү юм шиг лээ. Тэгэнгүүт нь за тэгвэл Rust сурж ийснаас C++ сурж агаад нэг жижиг native code бичигээд C++-ийн хамгийн сүүлийн эдэж тэ нэг нөр зохиогч юм билээ. Björn Strastrup. Тий. Тэрний бичсэн нөө C++-ийн programming language гэдэг номыг аваад уншсан чинь нөгөө нөхөрдөж байгаа юм. C++ 11 гэдэг одоо 2011 онд гарсан шинээр ингээд шинэ стандарт шинэ хөлбөрийн тухай бичижсэн аа. Ер нь бол өмнө нь та C++-ыг мэддэг гэж бодож байсан бол одоо тэрийг болоо тий. Ягаад гэвэл энэ стандарт бол ингээд маш их юм өөрчлөгдсөн. Өмнө нь сайн туршлага зөв гэж бодогддог байсан юмнууд чинь одоо буруу туршлага тий. Муу юм гэдэг ингээд ерөнхийдөө тооцогддог болсон. Тэгэхээр энэ хэл ерөнхийдөө нэлээд шинжлэгдэж байгаа учраас ахаад ихнээс нь маш сайн сураарай. Энэ номыг маш сайн анхааралтай уншаарай гэсэн байхгүй. Бас нөгөө талаас нь ингээ харах юм бол юу гэдгийг анх JavaScript ингээ сурж яхад чинь тэр чинь хэдэн онд чинь бэ те 12 3 онд юм шиг байна л тэгэл сурж ирсэн байхгүй. Тэгэл тэгсэн чинь ES 6 те JavaScript ES 2015 буюу ES 6 гараад promise нэмэгдээл те ингээл arrow function ч юм ингээл юмнууд нэмэгдэнгүүт миний өмнө сурж ирсэн те тухайн үед ингээд сурж ирсэн тухайн үед за юмыг ингээд шийддэг шүү гэсэн шийдлүүд маань бүгд хэрэггүй болцсон. Хэрэггүй болц. Тэгээд тэр үед сурж ирсэн юмудаа ингээд мартах хэрэгтэй. Одоо жишээ нь сүүлд тэр чи 2017 дээр л async await орж ирэл те promise бичихтэй шал өөр бичдэг болоод ч юм уу promise бичих хэрэггүй болоод ч юм уу гэл. Тэгэхээр яг одоо юу гэдэг хэл үнэхээр мэднэ гэж бодож байгаа бол тэр хэлээр ингээд гоо чөлөөтэй сэтгэдэг байх хэвээр тий. Тэгээд яриг ихлээр нүн яг гадаад хэлтэй гэж байна шүү дээ. Ингээл англи үгтэй, монгол өгүүлбэртэй ч юм уу тий биш тий. Тэгэл яг л ингээл нөгөө англи үгтэй, англи бүтцтэй тэгээд ядж явах дуудлага зөв гэдэг шиг хэд тиймэрхүү хэмжээнд код бичиж сурах нэг чухал юм шиг санагдаад байгаа юм. Програмчлалын үеийн үед болохоор нөгөө чи болохоор ч хоёлаа юу юм биш үү? JavaScript, Python гэдэг хоёлаа динамик, маш динамик хэл дээр бичдэг. Тэгээд TypeScript ашиглаад байгаа тий. Яг TypeScript ашиглаж байгаа нь болохоор динамик хэл дээр ингээд өөрсдөө шууд төрлийн ингээд заах чинь нөгөө нэг int төрөлтэй байсан юм а дараа нь ингээд өөрсдөө string болгоод string байснаа буцаагаад float болгоод ч юм ингээд явчих болдог. Тэнгүүт одоо ингээд TypeScript ашиглаад эхэлсэн чинь ингээд тухайн яг энэ функц маань зөвхөн int төрөлтэй аргумент аавна араас нь хоёр дахь аргумент нь магадгүй string байх хэрэгтэй ч гэдэг юм. Тэрийг нь анханаас нь ингээд тодорхойлоод өгчхөөр
баа гэлбэрэх боломж нь бас нэлээд ихсдэг гэдэг юм л та. Тэгээд одоо ингээд буцаад ингээд энгийн JavaScript ч юм уу энгийн яг нөгөө нэг TypeScript ашиглахгүйгээр дангаар нь бичгээр болсон чинь ингээд ерөөдөө бичиж чадахгүй болчиход байгаа. Нэг одоо энэ маань яах вэ? Хаана юу ямар алдаа гарах хэрэгтэй байсан чи ингээд гарахгүй шууд уншиж байгаа гэдэг нэг тийм сонир айцтай юм шиг болчиход байгаа л та. Айцтай. Тий, айцтай. Харин тэ нэг type юу гэдэг Python дээр ч юм уу JavaScript дээр бичгэлэр чи нэг өмнө нь байсан нэг айгүй том асуудал болохоор тэр чи яг нэг хитрхи динамик хэл болохоор заавал ажиллуулж ийж те тэр код нь ажиллаж ийж алдаа нийлэрдэг. Тэр код нь ажиллахгүй бол ерөнхийдөө алдаа нийлэхгүй хичнээн чи явж магадгүй болчиход байсан шүү дээ. Тэгэхээр яг нэг TypeScript бичгэлэр чи яг чинь нийлдэг шиг тэгээд энэ бол ингээд ядчил энэ хувьсгч нь байхгүй юм байна. Энэ яг үеийн тавах хэрэгтэй байсан чи өөр юм авчижээ ч юм уу те ингээд алдаа нь гарч өгөөд илүү илрүүлэхэд амархан болчиход байгаа. Тэгээд дээрэс нь Python 3.6 дээр чинь 3.6 или 3.7 дээр чинь ингээд хөгжлийнхэн төрлүүдийг ингээд тодорхойлоод өгчих боломжтой болсон тийм. Тэгээд тэрүүгээр нь яг хөглөр нэг Dropbox-ийн чинь ашиглаад кодын алдааг нэг static analyzer ашиглаад олоод байна гэдэг байгаа шүү дээ. Бас нэг хамгийн гол юм чинь compiled language-ууд буюу нөө dynamic биш static typed language-ууд чинь гэхдээ TypeScript биш л дээ. TypeScript ч юм болохоор зүгээр JavaScript-ийн дээр нэмж өгж байгаа код ч гэхэд амархан болгож өгж байгаа шүү дээ тий. Яг нэг давхарга нэм байх. Тэнд урдлын давхарга нэмэл яг ажиллуулахлаар JavaScript болгочихж байгаа. Яг нэг static төрөлтөө их програмчлалууд арай л хурдан ажилладаг. Ерөнхийдөө айгүй хурдан ажилладаг болчиход байгаа. Жишээ нь юу гэдгийг за юуных нь iOS програмчлал ч юм болохоор Objective-C гэдэг нэг дөрвөлж байгаа хаалттай нэг програмчлал байгаа. Тэр чинь болохоор бас айгүй динамик юм шиг байгаа байхгүй. Тэнгүүд яг үгээр ажиллагааных нь хурдан Swift-ийг бодвол арай бага. Swift нь арай илүү хурдан гэдэг. Swift-ний яагаад гэвэл энэ бол string төрлийнх нь бол int төрлийнх ч юм уу тэр нь байгаа байхгүй эсвэл 0 байж болно тэр утга нь эсвэл 0 биш байж болно ч юм уу. Маш олон юмнуудыг хийгээд тэгээ тэрийг яг хөглөхөр компайлер нь тухайн үедээ яг тийм тэгвэл хөрвүүлэхтэй хоёртын код руу хөрвүүлэхтэй тэр нэг цаана хурдных нь маш олон сайжруулалтуудыг давхар хийж явах шиг байгаа юм л та. Угаасаа л энэ маань энэ давнагц болохоор нөгөө шалах шаардлага болчихж байгаа бах тийм. Тийм Python чинь код чинь тийм л ч тийм ингээд нэг юуных нь byte code ингээд задлангууд нэг хувьсгч руу ингээд хандангууд чинь энэ хувьсгч байна уугүй юу гэдгийг нэхлээ шалгаад дараа нь тэрнийхээ утгыг аваад гэдэг. Өөрөөр хэлбэл яг хөглөн хитрхи динамик болохоор ямар нэгэн хувьсгч руу хандхаар заавал урьдчилал энэ байна уу, ийм хувьсгч байна уу, ийм нэр байна уу ч юм уу тэгээд шалгаад байдаг юм лээ. Өдөртийн compiled language-ууд тэгэхэд ялангуяа нэг static төрөлтөө хэлүүд дээр болохоор тийм асуудал байхгүй. Тэр нэг гоё юм шиг байгаа юм л та. За шинээр програмчлал сурж байгаа хүмүүст ямар хэл сурвал зүгээр юм? Миний бодлоор бол би ханх өөрөө Python хэл сурсан болохоор шинээр програмчлал сурж байгаа хүмүүст бас Python-ыг санал болгоно. Тэгээ нэг угаасаа анх бас яг нэг C дээр бичиж эхэлж явах чинь нөгөө яг борлоонд дээр ингээл цэг таслын чинь орхицсан нөгөөх нь алдаа гараад compile хийгдэхгүй. Тэгээ тиймэрхүү юмнууд Америк гараад тэр нь баг нөгөө нэг одоо steep learning curve гэдэг шүү дээ. Тэр нөгөө нэг сурахад тэр хэцүү баг юм баг үүсгэж тийм санагдадсан. Тэгээд Python дээр болохоор ерөөсөн ямар ч тийм асуудал байхгүй зөв шууд уртлаасаа ингээд tab аваад, indent аваад шууд бүх юм очиж болохоор тэр нь аюу амар. Тэгээд бичиглээ өвчгсэндээ маш цэвэрхэн. Зүгээр ингээд англиар юм уншиж байгаа юм шиг болохоор тэрийг бол анхлан сурч байгаа хүмүүст санал болгоно. За бас JavaScript-ийг бас анхлан сурч байгаа хүмүүст санал болгомоор байна. Яг тэгэхээр JavaScript сүүлийн үед бол үнэхээр хөгжөөд амар болсон. Үнэхээр яг ирээдүйтэй хэлгээд бүр нотлогчод байна л тавтаа. Тэгээ аль аль нь ерөнхийдөө топ 5 хэл жилүү топ 3 дотор ерөнхийдөө орчод байгаа шүү дээ. Гэхдээ JavaScript сурахдаа ES6-аас хойш нь сурахгүй л тий. Одоо өмнөх нь бол ямар ч хэрэггүй л болж байна. Өмнөхийн сурахлаар чинь яг хэрэггүй аягүй бол юм сурчих гээд байгаа юм л да тий. Их амьдрал хэрэгцээтэй биш. Буруу туршлага сурчихлаар чинь тэгээд хэцүү болох гээд байгаа юм л да.
Хадгалал интернетээс ч юм уу магадгүй өөр нэг хүний блог ингээд одоо туториал маягийн блог харахаар чинь нөгөө хүн нь ES 2006 магадгүй тэрний сошиал дээр ингээд бичсэн. Тэгэхээр тэрийг нөгөө хүн бол магадгүй мэдгүй тохиолдолд бол өмнөхөөрөө бичих гээд нөгөөхөө хөрвүүлэх гэдэг ажил гарч ирэх бас жоохон хэцүү баг. Тэгээд ч одоо JavaScript чинь өөрөө сервер талаа бичиж чинь, client талаа бичиж чинь. Тэгээд тэр нь болохоор нэлээд даваа талтай болж байна. Нэг хэл сураад чи сервер талаа бичиж чинь, backend бичиж чинь, client талаас бичиж чинь. Node.js дээр тийм Node.js дээр. Тэгээд mobile application бичнэ. Тэгээд mobile application бичнэ. Тэгээд одоо blockchain байна. Хэмэл аян ухаантай тэгээд JavaScript руу оруулаад ирсэн байна. Тийм. Python дээр болохоор ч ерөнхийдөө machine learning хэмэл аян ухаан тэр талдаа илүү түлхүү ашиглагдаад тэг хүмүүс тэрийг хийх гээд бүр их сураад сүүлийн үед номнууд бол маш их болсон байл оюун хэмэл аян ухаан хийх. Гэхдээ ерөнхийдөө Python дээр хэдхэн жилийн өмнө болохоор тийм нөө статистиктэй ч юм уу тоотой ажиллах юм дээр R гэх нүуний програмчлал илүү түлхүү яриад идэгсэн сүүлийн үед бол ер нь бол R бараг мартагдаад байна уу ч юм уу эсвэл Python-д нэлээд шахуулаад байна уу гэж би бол хараад байгаа байхгүй. Эсвэл нөгөө Python дуртай болохоор тэрийг хараад ээж магадгүй. Тэгээ нөгөө нэг одоо тэр чинь ингээл баахан доктор профессор гэдэл мэдж байгаа шүү дээ дандаа математикч тэгэл. Тэгээ яг тийм хүмүүс зэрүүлээд байгаа байх л та. Код үчих багч чинь юу байна нэрээ? За мэдээж VS Code дээр бичиж байгаа. Одоо бол тэгээд нэмээд нэлээд extension ашиглаж байгаа. Тэгээ нөгөө JavaScript бичиж байгаа учраас одоо хамгийн түрүүнд санал болгох extension бол Prettier гэдэг extension байна. Тэр бол ерөөсөө одоо тэр тоглохгүй харахгүй extension л дээ. Зүгээр өөрийнхөө settings тохиргоон дээр VS Code-ийн тохиргоон дээр одоо хадгалахад ингээд форматыг гэдэг тохиргоо хийгээд өгчдөг. Тэгэл кодо бичээл хадгалаад нөгөөх нь ингээд аягүй гоё болгоод өгчөж байгаа. Одоо бүр урт ингээд бичигдсэн нэг урт мөрийг доош нь мөрийг тоглоод арт нь хаалт нэмээ, цэг таслын нэмээ төртөл аягүй гоё болгочихж байгаа. Ерөнхийдөө нэлээд хаанх код бичдэг болно тий. Ерөөсөө нөгөө гоё бичлэл гэдэг юм дээр анхаарах байлаад хэлчихэж байгаа. Тэгээ миний бодол тийм бид нар ч нэг ашиглаж Prettier-ийг ашиглаж байгаа. Тэгээд эхэндээ тэр чинь ингээ нөө юу гэдэг Prettier ашиглахаас хойш хэл авал үзэхлээр чинь Prettier ашиглахаас өмнө нэг код яаж уншихад яаж илүү ойлгомжтой гоё байх уу гэдэгт анхаарал тэр цэг таслал нөгөө нэг доогол мөр ч юм уу илүү тутамд айгүйх анхаарал бодоол тий. Тэгэл тэрэндээ ингээд айгүйх анхаарал хандуулдаг байсан юм байл л дээ. Тэгэл одоо юу гэдгийг Prettier ашиглаад хэлсэн Prettier ч юм болохоор чинь код ч автоматар ингээд гоё харагддаг болгоо янзлаад тавьчих юм. Тэгэл тэрнээс хойш юу гэдэг нь хойш нь үргэлжлүүлээл өстө нөгөө үргэлжилсэн үргийн зохиол гэдэг чинь юу гэдэг чинь өстө доо хойш нь бичиж байгаа маа гэл нэг save дарангууд нөгөө нь автоматар гэдэг айгүй гоё болол гараад ирдэг тий. Цэг таслал ч юм уу сквал тэр нэг хаалт маалт янз бүрийн бүх юмнуудыг нөрөөсөө хаяал бичиж байгаа ч тий. Тэгээд editor дээр бас дээр linter ашиглаж байгаа. Тэгээд linter ашиглаж байгаа бас нэлээд баг ер нь бол бүр тэр чинь ингээд ажиллахаас өмнө тухайн кодн дээр чинь ийм хэсэгтний ийм дуудагдаагүй гэдэг амар олон алдаа илрүүлчихэж байгаа болохоор аягүй амар байгаа л та. Бөөсийн түгэл. Тийм. Линт гэдэг чинь юу юм бэ шүү дээ. Миний сүлд олж үзснээр болохоор тэр чинь нэг юм хувцсны бөөс иглээд линтер гэхээр хувцсны бөөс авч. Тэгээ ерөнхийдөө динамик програмчлал ашиглаж байгаа бол бас линтер заавал ашигламаар л юм байл л дээ. Одоо юу гэдгийг VS Code дээр PyLint ч юм уу те суулгачаал тэл кодо бичээл явж ангууд чинь яг л нөгөө динамик хэлнүүд чинь яг хөглөөр өмнө нь нэг энэ хувьсгч яг зарласан байх уу ч юм уу. Тэрийг нэрөөсөө шалгахгүй байгаа те. Функцүүд тэр магадгүй хоёр параметр авахаар биччихэнгүүтээ нэгийг нь дамжуулах ч юм уу. Ерөнхийдөө нэг тийм юу гэдгийг заавал програмыг ажилуулахгүйгээр илрүүлж болохгүй нөгөө static analyzer ч юм уу нэг тиймэрхүү байдлын шалгалтуудыг автоматар хийгээд өгчдөг. Тэгэхээр юу гэдгийг тэл код ингээд янзлж явах хугацаанд чинь ингээл за энэ бол ерөнхийдөө илэрхий тийм алдаанууд айгүй амархан олдчихж байгаа байхгүй. Тэгэхээр маш их цаг хэмжээ өгдөг юм билээ. Одоо яг тулгарч исэн нэг жишээ гэх юм бол нөгөө нэмэлт нэг сан ингээд импортыг оруулцдаг. Тэгээ дараа нөгөөхөө буцаагаад бас нөгөө яг ашиглаж байгаа хэсгээ устгачаад
сангаа импорт хийснээгээ устгахаа мартцсан тийм тохиолдол зөндөө гарч ирсэн. Тэгээд тэрийг яг линтер ашиглаж л авч яасан л та. Скол импорт хийх юм артаад шууд дуудаад ашиглаад байх тохиолдлууд бас байгаа шүү дээ. Тэр тохиолдолд нөгөө ийм функц ч юм уу ийм нэр нь байхгүй байна, ийм хувьсгч нь байхгүй нэг алдаа нь гараад ирдэг учраас ер нь айгүй амар юм билээ. Тэгээд за дараа нь ерөнхийдөө CI-ийн тухай нэлээд хэрэггүй ярив тий. Ерөнхийдөө програмчлалын тухай бид хоёр дээр нэг хэдийн нэг юм жижиг хэн юунууд байгаа тий. Юу гэх юм хязгаарлагдмал юм гэх юм уу тий. Тэрний өгөхлөр юу гэдэг зөөрөж гэсэн бич гэсэн ерөнхийдөө юу гэдэг анханасаа нэлээд дандаа Linux ч юм open source дээр сурлаад явчихсан. Аль нь Windows-ыг бол ерөнхийдөө чадан ашиглан тий. Тэгэхээр яг Windows-тай холбоотой технологиудын тухай ерөнхийдөө манай подкастн дээр бараг яригдахгүй яригдвал зочин орж ирж ярих бах тий. Яг тэгэхээр мэдгүй юм чинь ярьж чадахгүй. Windows орчны програмчлалыг бол зөвхөн юу ч мэдэхгүй шүү дээ. Ер нь чи UI програмчлал хийж юм уу? UI програмчлал яг Java дээр л юм хийжсэн. Тэгээд UI лого буцаад ирэхдээ Linux дээр нөгөө GTK ашиглаж Python дээр GTK ашиглаад нэг UI ашигласан юм хийжлээсэн. Одоо тэгээд UI програмчлал хийвэл ерөнхийдөө чадах үгүйсэн. Одоо л хэцүү байна. Одоо л хэцүү байна тий. Гэтэ UI програмчлал юм уу? Одоо ерөнхийдөө нөгөө гэдэг JavaScript ч өөр айгүй хүчтэй супер болоод техлингүүд чинь сүүлийн үед чинь нөгөө юм дээр хийгээд байна шүү дээ. Electron гэдэг. Electron дээр desktop app-уудыг нэлээд их ашиглаж байгаа хийж байгаа. Тэр чинь болохоор нэг юм юу гэдэг илүү дутуу цонх нээх боломжгүй Chrome л байгаа шүү дээ. Тийм зүгээр дан Chrome. Тийм. Дарангууд нь дотор нь веб хуудас нээгдэл. Тэгээ тэрний яг хөглөр ерөнхийдөө жирийн програмууд шиг суулгаж болно. Тэгээ суулгаад ажиллуулангууд нь дотор нь байж байгаа HTML, JavaScript ажиллуулаад. Гэхдээ яг нөгөө айгүй олон боломжуудтай Chrome-ыг бодвол компьютер дээр байгаа файлууд руу хандах боломжтой ч юм уу. Яг компьютер өөрийнх нь нөгөө API-уудыг ашиглах боломжтой. Тийм маш олон боломжуудыг өгж байгаа. Бас юу гэдгийг React Native дээр ашиглаад Native дээр core дотор нь бол Microsoft-ийн маш олон хөгжүүлэгчид байдаг юм билээ. Тэгээд тэднээс болохоор ерөнхийдөө React Native-ийг яаж илүү Windows дээр илүү сайн ажилладаг болгох уу гэдэг талаас нь бас ажиллаад байгаа юм болов гэж би харсан шүү дээ. Тэгээд React Native Windows гэдэг бас нэг юм байна. Тэгэхээр React Native буюу JavaScript ашиглаад нэг код ичээд нөгөөх нь application Windows дээр ч ажилладаг хийж болох юм шиг үлээ л дээ. Гэхдээ яг одоо шууд нэг юу гэдэг юм нэг аппликейшн бичээ нөгөөх нь Windows дээр ажилладаг, Android дээр ажилладаг ч юм уу, iOS дээр ажилладаг болтлоо бас ихэд хэсэг хугацаа шаардлагатай юм шиг байсан шүү дээ. За, ерөнхийдөө програмчлалын тухай. Ингээд сэдвээ өндөрлөө. Гэхдээ дараагийн сэдв юу вэ? За, дараагийн сэдв болохоор SPA гэдэг. Энэ single page application гэсэн үгэнд авчлаа. За, тэгээд ерөнхийдөө SPA-гийн талаар ярилцсан. Тэгээд SPA-гийн давуу тал нь юу юм? Сул тал нь юу юм? Хэрэглэснээр одоо биднэрт яг цаашдаа ингээд хөгжил нь яаж яваад байна гэдэг талаас ерөөдөө ярих байна. Тэгээд single page application болохоор ерөөсөө яг нэрэндээ одоо нэрэнд нь л байгаа яг single гэдэг шиг ерөөсөө хуудсыг нэг л удаа дуудаж байгаа. Тэгээд тэрнээс хойш болохоор дотроо ингээд хэрэглэгчид харагдах хэсэг ингээд солиод харуулаад явчихдаг. Тэгээд Википедиагийн юм дээр Википедиа дээр нь яг өөрхөн тодорхойлтын бичснээр болохоор 2003 онд Стюарт гэдэг залуу анх яг энэ концептыг нь гаргаж ирсэн юм билий. Тэгээд тухайн үед болохоор өөрөө энийгээ дүгнж хэлэхдээ болохоор бүх юм дотроо багтсан вебсайт гэж хэлжсэн. Тэгээд /./.com гэдэг вебсайт хийжсэн юм билий. Тэгээд тэрнээс хойш нөгөө стандарт нь ингээд явсаар хагаад ингээд тэр нөгөө концепт нь яваад бүр стандарт нь батлагдаад ингээд гоёлцсон. За тэгээд single page application ашиглахын нэг давуу тал нь болохоор яг desktop application дотор ингээд компьютер дотор ингээд folder дотор орж байгаа юм шиг аюу тийм одоо уян хатан дээр ингээд нэг тийм smooth тийм ажиллагаатай байгаад идэг. Буцаад яг нөгөө хуудас дуудаад ингээд нэг линк дарангууд өөр нэг хуудасаа дуудаад ингээд хуудас ингээд refresh хийгдэт байдаг тэр вебтэй харьцуулахад бол хамаагүй илүү хурдан ажиллагаатай.
Ягаад тэр хамгийн ихний дуудлтан дээр бүх тухайн хуудасаа ингээд ашиглах хэрэгтэй бүх CSS, JS юм бүх юм татчихдаг. Тэрнээс хойш зөвхөн дата л тэр хооронд сервер болон клиент хоорондоо ингээд шилжиж явж идэг болохоор маш хурдтай болчиход байгаа. Бидний нэг хуучин бол веб 2.0 гэдэг шүү дээ. Веб 2.0 гэвэл одоо тэр 3.0-ны хязгаар гарах вэ, 4.0-ны хязгаар гарах вэ гэж юм уу бид тэр чинь хэдэн онд энэ 2005 6 он ч юм уу 7 8 онд ч л үед чинь веб 2.0 чи хязгаар гарлаа та. Тэгээд нэг тэгэл тэрнээс хойш ерөнхийдөө тийм их яриа гарч ирсэнээс үйл нэр байхгүй болсон юм шүү дээ. Веб 2.0 гээл тэгэл тэрнийх нь хамгийн том жишээ нь гээл тэгэнгүүт нөгөө Gmail гээл ярьдаг байсан тий. Gmail-ээ нэг дотор нээчихэл тэгэл дотор ингээд юм хонд ингээд дараа явахлаар ингээд нэг гээд бүх юмуд ингээд алга болчоод бүх юмд шинээр гарч ирэхгүй яг дотор нэг тийм компьютер дээр програм ашиглаж байгаа юм шиг ажилладаг байсан. Тэрийг Gmail шиг юм хийж сурах юмсан гээл айгүй их боддог байсан л та. Тэр бол нэлээд асуудалтай юмсан тий. Тухайн үед яг нөгөө jQuery яг зөв JavaScript ашиглаад тийм бичнэ гэдэг нь ялч амар хэцүү. Тэгээ нөгөө нэг single page application хийнэ гэдэг нь болохоор ерөөдөө маш их JavaScript бичих ажил болчихж байгаа. Яагаад тэгэхээр HTML, CSS маань хоёулаа ингээд тэнд ингээд хүсэлтэд явуулаад сервертэй харьцах марцах тийм ажил хийж чадахгүй. Тэнгүүт хөгжүүлэгчид тухайн single page application хийхэд хялбар болгож өгсөн одоо маш их олон framework гараад ирсэн. Тэгээд бидний одоо хамгийн сайн дээр одоо манай ашиглаж байгаа React байгаа. Дээр нь AngularJS, Ember.js. За дээр нь сая сүүлд гарч ирэх нэлээд одоо болоод байгаа Vue.js гэдэг бас нэг шинэ framework. Одоо ч болоогүй одоо хэвээрэл байгаа юм. Мэдгүй од хэвээр байгаа. Ер нь бол Star-аа ингээд React-ийг гүйцсэн гэдэг нэг хэсэг нэлээд шивж байсан. GitHub дээр Star-ийн таваар. Гэхдээ ер нь single page application-ийн сул тал гэж байна уу? Сул тал байгаа. Одоо яг нэг single page application чинь хамгийн түрүүнд нэг удаа хуудас дуудчихж байгаа. Тиймээс биш ерөөсөө хуудас дуудалт хийхдэггүй би дотор нь хичнээн ингээд линк ямар нэгэн хуудас руу шилжсэнээс хуудас дуудахгүй яг нэг дотроо бүх юм Ajax-аар шийдчихэж байгаа. Тэгэхээр нөгөө одоо бидний хамгийн том толгойн өвчин болоод байгаа юм болохоор Google-ийн хайлтын индекс дээр гарч ирэх гэдэг нэг аюул том асуудал байна. Тэгээ нөгөө нэг Google-ийн хайлтын индекс маань бот маань болохоор өөрөө нөгөө JavaScript уншихтаар аюул асуудалтай. Тэгэхээр хайлтын индексэн дээр ерөөсөө орохгүй болчиход байдаг. Тийм асуудал байна. Тэгээ Facebook, social share дээрээс гарч ирэх болчихж байгаа. Зүгээр хов асан тийм юм гараад ирдэг. Тэгээ нөгөө хэрэглэгч нөгөө линкэрийн заавал орж иж нөгөө хооцсон дуудагддаг. Гэхдээ social дээр share хийсэн болохоор зүгээр нэг юм хов асан юм байж байгаа. Гэхдээ яг нэг React-ийн веб дээр нь байлаа шүү дээ. Жишээ нь одоо юу гэдгийг юу гэдгийг server side rendering гэж хэлээд байгаа шүү дээ. Server дээр ерөнхийдөө хуудасаа рендерлээ зураад хэрэглэгчид явуулахаар бол ерөнхийдөө Next.js ашиглаарай гэдэг тий. Тэр нь болохоор чи юу гэдгийг React гэдэг framework зориулсан Next.js гэдэг framework болж байгаа тий. Дээрээс нь бас нэг сүүлийн үед юу гэдгийг тэгээд нэг эхний дуудалт нь бол аюу удаан байгаа да. Хоёрдугаар нь миний нэг Монгол нэгэд том сайтууд миний харж байгаа нэг single page application руу шилжих гээд мэдээний сайтууд нэлийн оролдоод тэгээд шилжчихсэн бас байгаа л да. Тэгээд зарим тохиолдолд болохоор яг хөө single page application технологийн үед ч юм уу технологи хийж байгаа хөгжүүлэгчтэй үед бол ингээд сонсхолоор хийгээд явхлаар гоё ихгүй жоохон асуудалтай тий. Гэхдээ яг үнэхээр бүх төрлийн вебсайт нөхөмжтэй үгүй бас үгүй юм шиг байна тий. Ягаад тэгэхээр юу гэдэг мэдээний вебсайт чинь single page application чиний хэлжсэнээр нүг юу гэдэг хамгийн эхлээд бүх л вебийнх нь аль ч үнцэг болонд ороход хэрэгцээтэй бүх файлаа татж авч байгаа. Тийм. Дараа нь зөвхөн мэдээллийн буюу тэр нэг хэрэглэгчид үзүүлж байгаа мэдээллийн үлдсний серверс татж аваад гэтэл мэдээний сайтн дээр болохоор чинь хүн хөвчлэн ганцхан хуудас үзчихэл гарч байгаа байхгүй. Тэгэхээр чинь ганцхан хуудас үзэхээс нь өмнө нь ингээл амар их юм татж байгаа паткал тий байхгүй болчихлоо. Тэгээ дээрээс нь яг нөгөө хэрэглэгчид айгүй удаан санагдаад тах шиг байгаа. Хуучин болохоор ч юу гэдгийг JavaScript-ийг аль болох нөгөө веб дээр бити ашиглаж юм уу? Аль болох бага ашигла. Энэ бол ингээд нэг сайтыг удаашруулад байна гэдэг байсан. Тэгсэн чинь сүүлийн нэлээдэн жилд болохоор чи V8 буюу V8 чинь
JavaScript ажиллуулахдаа маш хурдан болцсон. Тэ ихэнх JavaScript-ийг бол өөрсдөө нөгөө ажиллахгүй залгина гэдэг шиг маш хурдан болчиход байгаа. Нэг юм асуудал байгаа шүү дээ. За нөгөө SPA ч юм уу single page application ч юм ингээ хийгээд явахлаар browser support гэдэг нэг асуудал байгаа тийм. Тэрийг ерөнхийдөө яаж шийдэх вэ? За ер нь бол яг л болох сүүлийн үеийн браузер л ашиглах хэрэгтэй гэж санал болгоод байгаа. Дээр нь одоо нэг single page application гараад ирсэн чинь браузерууд маань хүртэл дагаад ингээд хөгжөөд аяга гоё болцсон. Тэгээ анх болохоор single page application гарч ирээд браузер яаж рендерлдэг вэ гэхээр location hash гэдэг юм ашиглаад. Тэгээ тухайн би яг энэ хуудсан дээр байна гэдэг нэг location hash болгож хадгалчаад дараа нь хуудас дахиад солиод би өөр хуудас руу шилжээд орохоор яг өмнөх нөгөө location hash-аа солиод тавьчихдаг байсан. Тэгээ би буцаа back дарахаар нөгөө юм байдгүй. Тэгээд single page application гэдэг юм гараад ирлээ. Энийг амар хүмүүс ашиглаж байна. Ингээ энэ хэрэглэгчид бас гоё юм байна гэд тэрнээс нь болоод одоо Chrome болохоор өөрөөсөө history API гэдэг юм гаргаад ирсэн. Тэгээ history API гэдэг болгонгод болохоор яг нөгөө буцаад би back дарснаас яг тэнд ингээ байж идэг. Тэгээ энэ болохоор өөрөө бүтэн яг тэр route солигдоход болохоор тэрийг replace хийхгүй өөрөө push state гэж нэрлэдэг байгаа юм л да бид нэр history API дээр Internet Explorer 8 дээр ажилладаг юм. Internet Explorer 8 дээр мэдгүй. Ерөөсөө төрчих үзээгүй. Би болохоор юу гэдэг юм зүгээр ингээ хувийн бодол бол Internet Explorer-ыг бол зүгээр ингээ хайчмаар юм шиг байна. Хайж одоо чинь манай төсөл төр project дээр бол хайцсан шүү дээ. Угаасаа Internet Explorer бүхэлд нь хайцсан. Яагаад гэвэл юу гэдэг юм Монголын ингээ нийт интернет хэрэглэгчдийн ч юм уу томоохон сайтуудыг харахаар бараг за 80% ч юм уу 70-80% нь Chrome ашиглаад тэ үлдсэн. Тэг юу гэдэг юм нэгэн хэдэн хувь нь Firefox ашиглаад нийт хэрэглэгчдийн 1 2 3 ч юм 4% нь Internet Explorer ашигладаг ч юм уу тэгээ тэрнийх нь юу лээд бас ахаал ингээл нэг дотор ингээ хувь нь хуваагдчих жоох. Тэгэхээр тэг юу гэдэг нэг Internet Explorer бол Chrome татхад хамгийн сайн browser гэдэг шиг яг хөө Internet Explorer-оор ороод ирвэл Chrome татаарай гэдэг юм харуулга гаргаж ирж үзүүлээл тэгэл одоо юу гэдэг юм болчмоор шиг санагдаад байгаа байхгүй. Яагаад тэгэхээр Internet Explorer дээр бүх юмыг ингээ зөв ажилдаг, сайн ажилдаг болгоно тестлэн гэх юм бол тэр чинь аюу хэцүү болчиход байгаа. Дээрээс нь яг нэг сүүлийн шинэ гарч ирж байгаа маш олон гоё давуу талтай технологиудыг ашиглах ямар ч боломжгүй болчиход байгаа байхгүй. Тийм, ямар тэр нөгөө нэг одоо шинэ хорон дээр гарч байгаа шинэ API бол бус тэр бүгд тэр ингээ нэг жил хүрэх хугацаанд орчиж байгаа шүү дээ. Тэнгүүч Internet Explorer дээр яалчуудыг хоцорчиж байгаа. Тэгээд сая ярин сүүлд бас нэлээд дата мэдээ гарсан л та. Internet Explorer Chrome-ийн open source хэлбэр Chrome-ийг ашиглаад яг гол core болоод Edge-ийн хэлбэрийг шинжилж байгаа гэсэн юм байна. Тийм энэ жил тэр нь хараг гарч ирэх бах гэдэг үстэй. Тийм. Тэр бол нэлээд дата мэдээ. Тэгэхээр ерөнхийдөө нөө зөвлөгөө болохоор чинь JavaScript хамгийн сүүлийн ES 6 мурга ашигладаг, CSS 3 ашигладаг. Тэгээд Internet Explorer-ыг баяртай гэж хэлээ. Тэгэл урагшаага ингээл айгуугаа тэмүүлээ явчихсан юм шиг юм л та. Тэгэхгүй хэцүү надад бол хэцүү санагдаад байна. Тэгээд яг юу гэдэг single page application-ыг бол ашиглах хэвээр газрууд нь ашиглахгүй байх хэвээр ерөнхийдөө яг үнэхээр хэрэгцээтэй үед л ашигламаар юм билээ. Тэгэхгүй бол юу гэдэг бид нар ч гэсэн алдсан шүү дээ. Яг тэгэхээр эхлээл нөө React дээр ингээл сураал юм хийж явахдаа амар гоё байсан те. Тэгэл Ember дээр бас хамгийн анх сурч ах чи айгүй гоё байсан. Тэгэл хамгийн юмаа л ер нь Ember дээр хийжүүл айгүй их хайтаахан юм шиг те. Эсвэл хамгийн юмаа React дээр хийжүүл айгүй хайтаахан юм шиг санагдал тэл хийсэн. Тэгтээ бас айгүй олон техник асуудлууд гарсан. Тэгээ тэрийг шийдгээл бас л явсан. Тэгээд тэгвэл тухайн үед зарим нэг нь амжилттай, зарим нэг нь амжилтгүй те. Тэгтээ яг уу яванд нь ойлгож байгаа юм гэхээр зарим юм дээр бол single page application байх бол ерөөсөө ямар ч хэрэггүй юм байна. Зүгээр л сервер дээр рендерлэл зүгээр ингээд өгчөд. Яг л тэр нэг уламжлалтаар гаргах хуцаар рендерлэл өгөх хэрэгтэй. Тийм. Тэгчвэл бас их зүгээр юм байна гэж ерөнхийдөө бодсон. PHP сайн мэдгүй нэрээ. PHP сайн мэдгүй. Тийм. Их сургуулийн хэмжээнд л нэг хэдэн хуудсыг л нэг сешн дээр хадгалаад тийм л хийчихсэн. Би ч ерөөсөө PHP бол сайн мэдгүй. Тэгээ WordPress ч юм уусгүй л тэр
юмнууд мэдгүй ерөнхийд нь яг хөө зүгээр нэг веб фреймворкуд ямар хувь байдгийг яад гэдгийг жоохон гадарлаж ах шиг юм л да. Нэг тиймэрхүү single page application чинь тийм нэг service worker гэдэг нэг single page application гэж одоо сүүлийн үед ингээд ярихлаар дандаа web application гэж юм хэд бас яриад байгаа тийм. Бүр томчлоод service worker гэдэг нэг гоё юм яригадаад. Тийм. Service worker яг өөрхөн тодорхойлт нь болохоор ер нь бол background process. Тэгээд энэ маань болохоор яг манай ингээд webтэй ерөөс ямар ч хамааралгүйгээр ингээд background-д ажиллаж идэг тийм процесс байгаа. Тэгээд энэ болохоор хитгэн мөр JavaScript ер нь бол тэгээд service worker-ийн болохоор ашигласны давуу тал нь гэхээр энэ нь болохоор веб хуудас сервер хоёрын яг голд нь ингээд нэг шинээр нэг давхар болоод ороод ирчихэж байгаа. Тэгээ энэ та одоо чинь таны вебийг үзэж байгаа юмд магадгүй офлайн үед ч юм уу эсвэл хэдэн статик хуудас заавал сервертэй харьцахгүй тийм статик хуудасыг энийг кэшлээд хэрэглэгч үзэгт нь энийг нь харуулаарай гэдэг тохиолгоо бичиж өгчдөг. Тэгээд хэрэглэгч болохоор заавал тэр хуудсыг үзэхдээ болохоор заавал ингээд серверлэг хүсэлт явуулахгүйгээр өөрөө зүгээр local storage браузер дээрээс тэр хуудасаа үзчихдэг. Тийм давуу талтай байна. Тэгээд сервер болохоор ерөөсөө нэг хитгэн яг гол өөрөөр нь болохоор event data driven гэдэг байна. Тэгээ нөгөө нэг яг ямар event ирэхэд ийм юм, ямар event ирэхэд ийм юм гэдэг нэг тийм зүйлүүдийг хийдэг. Тэгээд хамгийн түрүүнд ашиглаж байгаа нь болохоор ерөөсөө fetch дээр л ашиглаж байгаа. За тэгээд хамгийн ихний fetch дээр service worker маань шууд өөрийгөө татас суулгаад, өөрийгөө active болгоод тэгээд энэ хуудсыг одоо кэшлэрэ гэдэг тохиолгоо хийцэн бол тэр хуудсаа татаж аваад кэшлэг бүх юм хийждэг. Тэгэхээр нэлийн яг нэг single page application гараад ирснээр л бас боломжтой болсон юм санагдаад байгаа л да надад бол. Бүх юмаа ингээ нөгөө JavaScript-тэй ингээ эхний доотлолтаараа дуудчихдаг. Гэхдээ тэрийг service worker ашиглаад local storage дээр кэшлчих юм бол дараагиуд нь нөгөө веб хуудас руу дахиад ороход болохоор яг тэр local storage дээр юмудаа ашиглаад нөгөө хуудасаа дахин шинээр татахгүй зүгээр тэр оронд байгаа датагаалт нэмээд дуудаад ашиглах боломжтой. Тийм давуу талтай. Ерөнхийдөө жирийн вебүүд дээр ч гэсэн ашиглаж болох заавал single page болно. Тийм. Надад болохоор жирийн веб сайтн дээр ч юм ашиглахлаар хамгийн гоё боломж нь болохоор тэр нөө интернет байхгүй юм уу гэдэг өөр ингэсэн хуудастай. Тэрийг бол хийж болно уу? Тийм заавар биш. Тийм. Offline state-ийн. Тийм. Тэр нь айгүй гоё санагц. Ягаад тэгэхээр тэр чинь нэг дөнгөж веб хуудас дуудангууд нэг алдаа гарвал ерөнхийдөө ийм хуудсан давхар татчаараа гэдэг тохиолгыг нь хамт хийгээд өгч чад. Тэгээ алдаа гарангууд нь тэр хуудасаа дуудчихлаар чинь тэр чинь аль өврөө яг хөглөр нөө браузер дотор нь байж байгаа болохоор гарч ирээ харагдчихдаг. Дээрээс нөө нэг юунууд юм биш үү? Gmail дээр интернет хуваахтаа ч гэсэн пост, имэйл явуулж болдог ч юм те. Facebook дээр одоо юу гэдэг бид нар чинь заавал зүгээр ингээ пост бичиж болоод байгаа шүү дээ. Интернет хөөсөн ч гэсэн тэгээд интернет орж ирэнгүүт цааш явждаг ч юм. Тэгээ нөгөө Twitter дээр бас нэг жишээ юмшинүүд ярьж ирсэн тий. Twitter дээр бол баг гарч байгаа чинь тэр бол аюу надад таалагддаг. Тэгээ mobile зэг twitter.com гэдэг өөрсдийнх нь mobile хэлбэр нь тэгэл ингээд метронд ороход шууд нөгөө нэг утасны сүлжээ, дата сүлжээ тасарчдаг. Тэр онлохоор нөөх нь 200, 300 tweet аль хэдийн ингээд өөртөө татаад авцсан кэшлсэн байдаг. Тэгээ нөгөө tweet-өө үзэж байгаад магадгүй нэг tweet дээр reply хийгээд хариу бичээд явуулчаад нөгөө tweet маань явцсан гэдэг өөрт нь харуулцдаг. Тэгээ нөгөө метроноос буугаад яг гараад дататай ч юм уу вирустай орчинд орж ирэхэд нөгөө жиргээ маань яг цаашаа чихнээр яг явж идэг. Ерөнхийдөө тэгвэл наад чинь юм ба шүү дээ. Юу гэдэг хүндээ явуулсан гэж харагдаж байгаа гэдэг чинь өмнө нь бол тийм боломж service worker байхгүй хат тийм боломж байсан юм шиг санагдаад байна л да. Тэр нь яагаад гэвэл нэлээд айгүй хэцүү хийгддэг байсан. Одоо болохоор чинь тэр чинь ингээд хэрэглэгчд харагдах хэсэг нэг ондоо яг цаадах нь ажиллагааных нь хэсэг нь болохоор service worker дээр яваад энэ хоёр нөө бизнес ложик буюу хэрэглэгчд харагдаж байгаа хэсэг хоёр нь айгүй гоё тусдаа болчихлоо айгүй хамрал болох юм байна л да. Тэгээд single page application хийхдээ чи бүгдээр чинь React ашиглаж байгаа. Тийм. React ашиглаж байгаа. Тэгээд React-а бичгтээ TypeScript ашиглаж байгаа. Тэгээд React-а бичгтээ Next.js ашиглаж байгаа. Next.js-ээ бас TypeScript-ээр хийж ингээд бичиж байгаа. Гэтэ нэг юуны сүүлийн үед нэг юм
site generator гэдэг нэг юм ойлголтууд Тийм. сүүлийн үед нэлээд GitHub-аас хойш нэлээд түгээмэл болоод одоо сүүлийн үед бүр амар нэлээд явчлаа шүү дээ. Static site generator. Тийм static site generator. Чи тэр талаар юу нэг үзэж? Static site generator яг нэг миний яг бодож байгаа юм гэх юм бол одоо чинь хуучин GitHub-ийн өөрх нь page гэдэг GitHub pages гэдэг нэг юм байсан. Байхгүй ч юм. Байгаа л та. Тэр нэг тэрэн дээр чин Jekyll гэдэг Ruby дээр бичигдсэн нэг static site generator гэсэн. Тэрийг ашиглаж хүмүүс амирх блог, пост, янз бүрийн портфолио эсвэл өөрийнхөө бичсэн нэг сангийн талаар танилцуулга хийдэг гэсэн. Тэгээд сүүлийн үед болохоор JavaScript single page application-ийн framework-уудыг дагаад бас яг тийм static site generator-ууд амир хөгжөөд амир гоё болсон л байгаа л та. Тэгээд одоо React дээр хэм бол Gatsby.js гэдэг React-ийн яг өөрийнх нь documentation-ыг веб-ийг нөрийг нь хийцэн байгаа framework байгаа. Тэгээд бусад бас өөр олон хэлнүүдийн static site generator байгаа л та. Одоо шинэ Python дээр ихэд Pelican гэдэг бас нэг байх шиг байсан. За тэр Ruby-гийн тэр Jekyll тийм. Тэгээд static site generator болохоор яг адилхан бас тэр нөгөө service worker мөр бүх юм ашигладаг ингээд сая сүүлийн үед хийгдсэн болохоор бүгд тийм болсон. Тэгээд одоо чинь компани нэг танилцуулга гоцч гэдэг юм уу тиймэрхүү юм дээр бол static site generator нэлээд зохиод байгаа. Харин тийм надад болохоор тэр аягүй таалагдаад байгаа хгүй юу тийм нэг жижигхэн нэг 5-10 хүн хуудастай ч юм уу компани танилцуулга веб хийх гээл тэгэхээр сүүлийн үед юу тийм сая одоо ч гэсэн тийм биш дээ яг нэг өгөөдөө ярихлаар нэг WordPress суулгаал те тэрний яг үгээр ингээл нэг username password цээжлээл те тэгэл нөгөөх нь удирдлагын панелтай удирдлагын панелд орохлоор нэг юм амар юм да тэгэл амар юм дээр нахаал DM бичнэ гэдэг нэг юм та те тэгээд тэрийг ажиллахад бол PHP суулгана MySQL database тохируулна ч юм уу те тэгэл хуудас нэмэн ёо надад амар хэцүү санагддаг байхгүй зүгээр л нэг компани веб хийх хэмжээнд тэрнийх нь оронд яг хөглөр юу гэдэг site generator ашиглаад site generator чинь нэг бас нөгөө нэг давуу тал нь болохоор ингээд нөгөө хуудас аюул олон жижиг файлуудад хувааж агаад дуудаад ашиглаж болж байгаа шүү дээ тийм. Тэгэнгүүтээ Gatsby-ийн давуу тал нь болохоор шууд React дээр React.js-ийн бараг бүх боломжуудыг ашиглаад аюул гой юмнууд хийж байгаа л пад гээл хуудас үүсгэж байгаа. Gatsby ч бүр динамикаар хуудсууд үүсгэж байгаа шүү дээ тийм. Одоо бүр e-commerce сайт хүртэл хийсэн байна. E-commerce сайт аа. Тэгэхээр яг юу гэдэг сайт генераторууд тэр дундаа яг үгээр хэрвээ ирээдүйдээ юу гэдэг нэг нэлээд сайн веб хөгжүүлэгч болоод тий React гэдэг одоо юу гэдэг маш том далаад орж ирэх гэж байгаа бол юу гэдэг Gatsby ч юм ашиглаад жижиг static гэдэг тий өөрхөн вебүүд хийгээд тэр нөгөө WordPress ч юм уу SQL юу гэдэг заавал тийм нэг динамик жижигхэн танилцуулга вебсайтн дээр тийм динамик систем ашиглахлаар мэдээлэл аюул байдлыг нэг асуудал гарч ирдэг тий нэг WordPress дээр ч юм уу SQL өөр нэг ашиглаж байгаа систем дээр нэг алдаа гардаг гэсэн чинь нөгөөхнийх нь шинэ алдаагийнхын засварыг суулгаагүй жидэг тэгэл хэдэн жилийн дараа хамаг юм алддаг SQL нэг вебсайт нь хакердулдаг ч юм уу тий тэгэл статик хуудсыг бол яаж чадахгүй шүү дээ өмнөдөө бол зүгээр л нөгөө зүгээр л HTML generate хийгээд өгч байгаа болоо тий. Тэгээд дээрээс нь статик хуудас чинь хамгийн гоё нь маш хурдан тий. Тий маш хурдан гэл гарч ирээ. Тий. Цаашаа нөгөө бааз руу очиод хүсэлтэд шалгаад буцаад ирэх ямар ч шаардлага байхгүй болчихор юм. Тий. Тэгээд бүх юмаа Git дээр хийгээ явчихна. Тэгэхээр нэг түүх мөнх аюугаа хадаглагтаад явчихна. Бидний хувьд ч гэсэн юу гэдгийг одоо нэг жижиг сажиг юмнуудыг ер нь бол дандаа site generator-ээр хийгээ явчихж байгаа. Тэр нь бол хамаагүй амар юм билээ. Тэр юм бас сонирхол судлал тий. За ингээд эхнийхээ дугаарыг өндөрлөө. Дараагийн дугаар дээр бид хоёр чинь нэг яг нөгөө подкастын төгсгөлд бас нэг хэд өөрсдөө нөгөө сонсдог подкастуудыг танилцуулъя гэж бодсон юм. Тэгээд чи ямар подкаст сонсож байна? За би одоо Syntax гэдэг нэг подкаст тэрийг сонсож байгаа. Тэгээд тэр нэг Changelog гэдэг нэг подкаст сонсож байгаа. Нэгийг л ярья гэдэг. Тэгэхээр би болохоор яг технологийн подкаст сонсохлоор айгүй амраа. Харин тийм. Чихвчээ хийгээл нэг алхаж явж байх замдаа харих гал алхаж явж байхдаа ч юм нэг 15-20 минутын дотор маш мэдээллүүдийг авчдаг те. Тэгээд тайвширдаг. Би болохоор ерөнхийдөө технологийн подкаст дундаас нэг Acquired гэдэг
подкаст сонсож байгаа. Тэгээд тэр болохоор яг хөглөр технологийн компани яаж үүссэн ч юм уу те. Тэгээд тэр нь ямар үе шатуудыг давж исэн. Тэгээд одоо юу гэдэг нэг дараа нь acquire хийх үе залгих гэдэг байна шүү дээ. Залгих хинд яаж залгуулсан тэр нь үнэхээр амжилттай болсон юм уу болсон юм уу ч юм уу те. Чин тэрэн дээр чинь яг тэгтээ заавал яг технологи бас биш л дээ. Чи юу гэдэг сүүлд ч анх сонсож байгаа ч тийм ч нэг Pixar-ыг анх яаж ингэ байгуулж авч яагаад Disney залгиснаар амжилттай болсон юм уу ч юм уу те. Marvel яасан ч юм уу. Нэг Star Wars-ийн чинь хийдэг чинь хэмлээ. Lucas чинь бас Disney авсан тэр тухай юмсан ингээд сүүлд чинь Army SoftBank авсан гэх мэтлэнгээр яг хөө тэнцээс ингээд сонсхолоор маш их олон сонирхолтой мэдээлүүд авч байгаа. Recode гэдэг нэг подкаст байгаа тэрийг сонсон. Тэр болохоор яг зүгээр яг технологийн юмуд ярихгүй гэсэн технологитой холбоотой Америкт болж байгаа үйл явдал ч юм уу тэгэл нэг конгресс төр болж байгаа ч юм ингээд нэг үйл явдлын тухай ингээд ярьдаг байхгүй. Тэр бол бас зөвхөн сонирхолтой ингээд за аюу тийм яг үндэ бид нар ч үгдийн Америк завгүй байдаг учраас ч ингээд болж байгаа бүх технологийн шинэ мэдээнүүдийг чинь араас нь дагаад явж чадахгүй болохоор тэрийг нэг 7 хоногт нэг удаа гардаг. Тэгээд 7 хоногт нэг сонсчлаа. За энэ 7 хоногт өнгөрсөн 7 хоногт бол нэг иймэрхүүнүүд болцсон байна гэсэн нэг юм ерөнхий ойлголтуудыг авч чадлах шиг байна л да. За тэгээд анхныхаа дугаарыг өндөрлөе. За тэгээд Facebook page үүсгэх юм. Үүсгэх юм уу? Facebook page үүсгэндээ. За тэгвэл тэгээд подкаст гарсны дараа DevNote гэдэг подкаст гэдэг Facebook үүсгэж чинь. Тэгээд дараагийн подкастн дээр юу ярмаар байна, юуны тухай ярилцмаар байна ч юм уу те. Тэгээд дээрээс нь асуулт хариулт байвал бүгдээрээ чөлөөтэй сайхан санал бодлоо солилцоод явцгаая. Шүүмжлэх юм бол сайхан зад шүүмжлээд өгөөрэй. За түр баяртай. За баярлалаа.